За өнөөдөр дэлхийд дахин ашиглагдаж байгаа 11 сая нэр төрлийн химийн бодис байдаг гэж байгаа. Одоо энэ те одоо судалгаагаар за тоо бүртгэлээр үүний 100,000 гаруй нь хүний эрүүл мэнд байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлж байгаа. За 150-аас 200 энэ хорт хавдар үүсгэгддгэ гэдэг нь өнөөдөр бол одоо нэгэнт тогтоогдсон байж байгаа. За мөн дэлхийн хөдөлмөрийн байгууллагын албан ёсны мэдээгээр химийн бодисын хортлохоор жилд ойролцоогоор 340,000 орчим хүн амь насаа алдж байна гэсэн юм статистик судалгаа байж байгаа. Энэ за мөн химийн бодисоос болж өвдсөн хортсон хүмүүсийн талаарх одоо бүрэн гүйцэд мэдээ баримт бол хараахан гараагүй байж байгаа. За дэлхийд дахинд өнөөдрийн хүртэл бол маш олон одоо химийн бодисын хортлогууд тохиолдлууд гарсныг та бүхэн мэдж байгаа. Тухайлбал 1950 оны үед одоо Япон улсад бас энэ кадмийн хортлогоос үүдэлтэй Итай Итай гэдэг өвчин гарсан байж байгаа. Мөнгөн уснаас үүдэлтэй Минамата гэсэн өвчин байгаа. За 1952 онд Англид гарсан фотохимийн хорт утааны хортлогоос одоо бас маш олон хүн амь насаа алдаж эрүүл мэндээрээ хохирсан байгаа. За 1971 онд Иракт алкил мөнгөн усны хортлог. За 1984 онд Энэтхэг улсад изоцианат хүчлийн метилен эфирийн уурын хортлог гэх мэт одоо химийн бодисоос үүдэлтэй ийм маш олон тохиолдлууд гарсан, олон хүн нас барсан, олон хүн эрүүл мэндээрээ хохирсан гэсэн ийм гашуун түүх бол одоо дэлхийд дахинд тэмдэглэгдэн үлдсэн байж байгаа. За манай улсад бол одоо бас энэ хүн амыг одоо олноор хамарсан химийн бодисын хортлого 1990-ад оноос хойш одоо 20 гаруй тохиолдол бүртгэгдсэн байгаа. Бид бол одоо та бүхэн маань энэ бүгд дээр ажиллаж ирсэн байгаа. Энэ одоо эмнэлгийн тусламж үйлчилгээг энэ хорт бодисд одоо нэрвэгсдэд үзүүлж ирсэн байж байгаа. Үүнээс урьдчилан сэргийлэх талаар бас сургал сурчилгаа зөвлөмжийг одоо бүгд ингэж гаргахад бол одоо нэгт хамтран оролцож ажиллаж ирсэн байгаамаа. За энэ олон улсын эрүүл мэндийн дүрмэд олон улсын хэмжээнд одоо нийгмийн эрүүл мэндэд онц байдал үүсгэх үйлс хэмжээний ослын үеийн менежмент зохицуулалтын хамрах хүрээг тогтоох, тулгарч байгаа аюулаас урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх, үнэлэх, мэдээлэх арга хэмжээг тодорхой зааж өгсөн байдаг. За манай улсын хувьд 2017 одоо энэ оны ихээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага Америкийн нэгдсэн улс, Их Британь, Австрал, Шин Зеланд бүгд найрамдахтад ард улсын төлөөлөл болох 14 хүний бүрэлдэхүүнтэй олон улсын үнэлгээний багийнхан ирсэн байгаа. Тэгэд Монгол улсад олон улсын эрүүл мэндийн дүрмийн хэрэгжилтийг үнэлэх ажлыг хийсэн. За энэ үнэлгээгээр бол одоо бид бас маш их юм сурсан байж байгаа. Цаашаа одоо энэ бид нар одоо энэ чиглэлээр хийж ирсэн ажлаа үнэлүүлсэн байж байгаа. За тэгээд цаашаа хийх ажлынхаа талаар маш үнэтэй олон зөвлөмжүүдийг бол одоо хүлээж авсан байгаамаа. Тэгэхээр ийм учраас одоо энэ төслийн хүрээнд дээрх зөвлөмжийг одоо хэрэгжүүлэхэд бидний үйл ажиллагаа бол чиглэлж ажиллана гэсэн үнэр сайхан нэг уул уурхаан химийн ослын үеийн нийгмийн эрүүл мэндийн чадвархийг бүрдүүлэх гэсэн олон улсын төслийн зөвлөгөөр ажиллаж байгаа. Энэ маань нэгдүгээрт бол яаралтай тусламж газар дээр нь үзүүлж байгаа уран нутг улсын одоо байгууллагуудын буюу олон нийтийн байгууллагуудын төлөөлөгчдөг ажилтны мэрэгчлэнүүд удирдах ажилтнуудыг сургах. Нэгдүгээрт, хоёрдугаарт эрүүл мэндийн байгууллага ажилтнууд эмчлэгч, сувилагч, эрүүл мэндийн ажилт, нийгмийн эрүүл мэндийн ажилтнуудыг сургах бэлэн байдалд одоо яаж ажиллах вэ? Осол гарлаа, химийн осол гарлаа гэхэд хэрхэн ажиллахаар дэргэдэд хэрхэн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх вэ гэдэг чиглэлээр бол том сургалтыг хийх юм байгаа. Гуравт нь бол лабораторийн буюу шинжилгээ анжилгааны мэрэгчлэгчдүүдэд энэ чиглэлээр сургалтыг зохион байгуулах. Энэ хамгийн том одоо гурван зүйл байгаа. Мөн одоо газар нутгийн объект дээр нь ажиллаад Монгол улсад химийн ослын үед үзүүлэх нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх механизм тогтолцоо маань ямар байна вэ гэдгийг үнэлж өгөх юм олон улсын зөвлөх маань ирээд ингээд ажиллаж байгаа. За мэдээж бид нар энэ уулзалтаар энэ салбарт ажилтдаг л бүх хүмүүс одоо энэ химийн осол гэмтэл химийн нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чиглэлээр ажилтдаг хүмүүс маань өнөөдөр цугларсан байгаа. Тэгэхээр эндээс болоод бид нар өнөөдрийн уулзалтын гол зорилго маань
бид бүлгээр ажиллаж Монгол улсын хими ослын үйд үзүүлэх тусламж үтгэний механизм маань одоо хангалттай юм уу, хангалтгүй юм уу? Юун дээр нь бид одоо анхаарч ажиллах юм? Манай одоо давуу тал юу юм? Суул тал юу гэдгээ бүлгээр ажиллаж ажиллах байгаа. Ингээ өдөөсөөш бол энэ төсөл дээр одоо ямар хүчин чадал хувь нэмрээрээ Монгол улсын одоо талаасаа нэмэгчлэлтнүүдийн талаас хамтарч ажиллах боломжтой вэ гэдэг талаасаа бид нар энэ өнөөдрийн хурлын үдээсээс ажиллагаанаас тийм ярилцлага хэлбэрээр зөвлөмж гарах байгаа. Нэлээ олон илтгэлүүдийг одоо хилцэж танилцуулна. За эхлээд одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллага ерөнхийдөө бол төслийн үйл ажиллагааг нэгдүгээрт одоо зохицуулах, хянах, одоо үүрэг бүхий удирдах зөвлөлийн одоо багаа танилцуулах юм. Ано. Дулчин тий. Аа.